Монгол гэсэн юм болгоно авч үлдэж өв соёлоо одоо авч үлдэхийг хичээж байдаг. Тэгээ энэ Монгол банхар нохоо мөн болохоор монголчууд бидний өв соёлыг одоо бас салшгүй нэг хэсэг болохоор. Одоо Монгол банхар маань өөрөө тийм маш дөлгөөнд ерөнхийн одоо өөрийнх нь занчт нь бол маш тийм дөлгөөнд тайван зан чанартай нөхө. За тэгээд мал хотондоо ээлтэй, хүүхдэд ээлтэй тийм ер нь их дөлгөөнд тайван тижээхэд их ойр дөт амархан нөхө л доо. Ну, я не изучаю, что вы знаете.